За миний нэр Отгон гэдэг. Би гадаад хэлний сургуулийн солонгос хэлний багш байна. За манайх энэ жилээс Хуалаг анги. Хуалаг төрөмжтэй лаборатори ангид одоо хичээл орж эхэлсэн. За урд нь би мэдээлэл холбоо технологийн сургууль дээр бас энэ хоёр дээр нэг хоёр хөтөлбөрийн хичээл орж байхдаа тэнд бас одоо Хуалаг самбар ашиглаж хичээл орж исэн. За одоогор Хуалаг ангид яг иж бүрэн тоноглолтойгоор одоо янз бүрийн төхөөрөмжүүдийг ашиглаад ингээд хичээл орж эхэлж байна. Тэгээд бас хугацааны үед төдий л одоо удаагүй байгаа ч гэсэн манай одоо төгсөх ангийн оюутнуудаас ахуулаад энэ хоёр дээр нэг хоёр хөтөлбөр өөрөөр хэлбэл салбар сургуулиас ирж хичээл хийж байгаа энэ солонгос хэл суралцж байгаа оюутнуудын хичээлд оролцох оролцоо, солонгос хэл сурах идэвх сонирхол үнэхээр маш их сайжирсан. Тэгээд харьцуулаад ер нь харж авах юм бол өмнөх жилүүдээс ер нь одоо сурж исэн оюутнуудаас харьцуулах юм бол энэ жилийн оюутнуудын идэвх үнэхээр сайжирсан байгаа нь ер нь бүх агш нар ярьж байна. За бид нар бас энэ талаар ер нь оюутнуудаас судалгаа ер нь авч асуулт тийм ээ бид нар одоо өөрсдөө тавиад ингээд хичээл дээр ер нь ямар ямар бас байдлаар хичээл явуудаж болох уу янз янз зэйл бот бас ингээд санал аваад ингээд хичээл явуулдаг. За миний хувьд одоогор бол ингээд солонгос хэлний хэлцүү хичээл дээрээс нь бас өөрөөхөн гадаад хэлний сургуулийн 4 дэх курсын оюутнуудад техникийн солонгос хэлний тэгээ манай бас ангитай энэ ангийнхаа оюутнуудад бас хичээл ингээд ордог. Орчуулгын хичээл орж явах явцад бид нэр энэ ухаалаг ангид орж энэ ухаалаг самбар, ухаалаг төхөөрөмж ашиглаж явах явцдаа одоо маш олон зүйлийг бол мэдж өөрсдөө бас давхар хөгжиж ингээд бид нэр үнэхэрийн багш оюутан аль аль нь сурч ингээд төвшиж явж ин л да. Үнэхэрийн сонирхолтой сайхан юм үр дүнтэй өгөөчтэй юм суралцахын одоо орчин бүрдсэн гэж одоо хэлж болно. За өшөө дээрээс нь нэмж хэлэх юм бол энэ манай орчуулгын хичээл ер нь гадаад хэлний сурч байгаа салбарын хүмүүсийн оюутнуудын хичээлд оролцож байгаа оролцоо ер нь юу юм дээр бас ингэ ажиглаад байна гэхээр бид нар нэгэн тод энэ самбар одоо интернет орчинд тийм ингээд одоо хичээл явуулж байгаа одоо хуучин бид нар чинь самбар дээр бичээд л одоо цаасан дээр канонд бол баг юм хевлээл ингээл оюутнд өгчөөл тэр зүгээс нь одоо багш зөвхөн одоо заагаал сургаал хашраал одоо юу гэдэг өөрхөн зүгээс ингээд хичээл явагдчихсэн оюутнууд нөгөө талаасаа сонсоод л яг бас үндэ бүрэн дүүрэн ойлгож байгаа юм уугүй юм уу бас тэр ингээд хянаад ингээд идэвхтэй те багш оюутны ингээд интерактив байдлаар ингээд хичээл явагдчих байгаа байдал бас нэг тийм сайн үр өгөөжтэй мэдэгдтгүй явсан гэж би бол хувьдаа боддог. А одоо энэ самбар ашиглаад ингээд оюутан бүртээ нэг нэгээр тулж ажиллаж чадахгүй гэж хэлсэн. Хичээлийн арга хэлбэрүүдийн ерөөхдөө багш яг өөрөө зохицуулаад одоо багаар ажилуулах юм уу? А тухайн үед одоо яаж яаж ажиллахыг өөртөө зааж өгчвөл а дээрэс нь энэ гадаад хэлний энтэй одоо бид нар сурч одоо зааж байгаа учраас энэ одоо интернет орчинд гадаад хэлийг ямар хэлбэрээр одоо ажилуулах, тий сурах вэ, сургах вэ? Энэ талихийн юмнуудыг бас нөгөө урд өмнө багш нарын үзэжсэн тэр онлайн хэрэглэгтүүн энэ материал юмнууд дээр тулгуурлаад ингээд хичээлээ заагаад явал бас өгөөжтэй болов уу гэж бодогдтгоо. Тэгээд за ухаалаг самбар, ухаалаг таблет ашигласнаар оюутнуудад ямар дэвшил гарч байна гэвэл за таблетийг ашигласнаар оюутнууд одоо багшийн ганцхан одоо самбар заагаал үзүүлдэг юм ийм зүгээр хараад хуулбарлах биш л дээ. Өөрсдөө бүтээлчээр тол бичгээс ороод интернет толноос үгнүүдээ олж хайх. За тэр хичээлтэй холбоотой үг, томьёог бусад порталс одоо ямар сайт линкээс орж үзэх ч гэдэм үү. За тэр одоо зураг хөрөгтэй нь одоо харах хэвээр хичээл одоо шил байлаа гэж үгүй график энэ төр ийм юм одоо өөрсдөө бас давхар ингээд хараад ашиглаад тухайн хичээл дээр ойлгохгүй юм уу та интернетээс ингээд нөхөөд хөрлөөд ойлгоод бас явах юм бүрэн боломжтой байдаг. Тэгээ ер нь багшийн хөдөлмөрийг асар их хөнгөвчлсэн. Ухаалаг ангийн ерөөсөө цорын ганц биднэрт өгч байгаа сайхан ач тус гэвэл ерөөс багшийн хөдөлмөрийг бол асар их хөнгөвчлж байна шүү дээ. Энэ бид нар энийг бүрэн дүүрэн үнхэрийн одоо багш өөрөө л одоо зөв зохицуулаад одоо бүрэн бэлтгэлтэй орж ирээд за оюутнуудад яг та юу заах вэ юу хийж өгөх үү энэ бүх юмудаа ингээд ерөөхдөө төлөвлөөд ингээд ороод ирцэн байхад оюутнуудаа зөв чиглүүлж чадах юм бол үнэхэрийн хичээлийн 90 минут маш өөчтэй үр дүнтэй явна гэдэгт бол би бүрэн итгэлтэй байдаг.